За шүглүүлэх чинь эргэцүүлэн байдлын тухай хуулийг бол хэлцэх нь бол дэмжиж байгаа. Гэхдээ яг энэ агуулгаар нь бол дэмжихгүй байна. Хэрвээ хэлцэхсхийн дэмжиэд яг цаашаа явлагт бол одоо энэ олон гишүүд бас санаа зовнож үг хэлж байна. За миний хувьд бол байнгын орон дээр хоёр асуудлыг бол хүнд тавьсан. Нэгдүгээр нь татуурынхны талаар шүглүүлж болохгүй гэдэг заалтыг бол хасаж татуурынхны талаар харин шүглүүлэх ёстой. Ард иргэд ямар татуурын байцаагч акт тавьж дарамтлаж авилга авч байгаа талаар яагаад татуурынхан хэнтэж мэдүүлэхгүй тэндээ юм яриад байдгийг. Тэгээд зөрчлийн хуулийн хяналтаас бас одоо энэ Нямбатар сайд уг нь оруулаад баталсан чинь сангийн сайдын татуурынхан хасч яадаг. Энэ асуудлыг бол шийдэх хэрэгтэй. Энд дээр ямар байр суурьтай байгаа гэж хууль зүйн сайдаас нэгдүгээр асууж байгаа. За хоёрдугаар асуудал нь бол энэ нууц гэдгээр алхавчилж гол асуудал бол ер нь улсын нууц дээр байгаа даа. Албаны нууц. Ил байгаа мэдээлэл дээр шүглүүлэнэ гэж тэр дотроо одоо мөнгөөр мөнгө өгнө гэдэг энэ зарчим бол би бол явахгүй байх гэж бодож байна. Одоо энэ сургаар манай зарим сайтынхан одоо би их мөнгөтэй болох юм байна гэд хэдэн төгрөгтэй болох юм байна гэдгээ тоомоо тавьдсан байл. За энэ бол хутлаа шүү. Та нар бол тийм авахгүй. Ил байгаа мэдээллийг гарцсан мэдээллийг сайтн дээрээ тавиад тгээ мөнгө авна гэж одоо ийм логик бол байж таарахгүй. Аа ард иргэд бол ямар байдлаар энэ шүгэл үлээгээд байна вэ гэхээр зүрх сэтгэлээр улс орныхоо энэ аюулгүй байдал энэ идэж ууж байгаа юмтай тэмцэхгүй гэсэн тэр сэтгэл зүрхээрээ шүглүүлэх энэ нь шүглүүлэгч тэрнээс биш мөнгө бодож одоо мөнгө авах зорилгоор янз бүрийн хүн амьтны тухай бичиж байгаа бол энэ бол шантааччин шүглүүлэгч биш шантааччин шантаачлаж байгаа авилгачнаасаа юр дээрдэх юм байхгүй юр дөрдөх юм байхгүй. Авилгачнаасаа мөнгө бол одоо илүү нөгөө авилгагийн давсан мөнгнөөс нь хэдэн төгрөг хуваалцах гэж шантаачлаж байгаа учраас энэ бол авилгачин гэсэн үг. Өөрөө. Тийм учраас энэний зааг ялгааг бол гаргаж тэр мөнгө өгдөг юмыг бол нэлээд очир начиртай хийх хэрэгтэй. За хоёрдугаар, гуравдугаар асуудал бол энэ бол улсын нууц дээр бол одоо жишээлбэл хамгийн том дэлхийн шүглүүлэгчд бол одоо Жулиан Асанж байна. За Эдвард Сноуден байна. Энэ бол шүглүүлэгч гэж байгаа. Гэхдээ энэ хүмүүс тухайн улс орныхоо хувьд бол эх орносоо урагчд нууц мэдээллийг задлагчд байгаа. Тэгэхээр энэ инх хамгалан гишүүн төрөө хөндсөж явжалаа. Энэ үндэсний аюулгүй байдлын эрх ашиг үүднээс улсын нууцтай харьцаж байгаа энэ албан тушаалтнууд хэрвээ ингээд нууц мэдээлэлээр шүглүүлж болно гэж ерөөхдөө тавьчвал энэ ч одоо төрийн хар хайрцагны бодлого бас алдагдах нягуур бол байгаад байгаа юм. Тийм учраас ямар асуудал дээр жишээл улсын нууц болон төрийн албаны нууцтай харьцаж байгаа этгээд шүглүүлэх вэ? Тэрийг хамгаалах вэ гэдэг тодорхой болох хэрэгтэй. Англид бол ийм кейс болсон. Тони Блэрийн засгийн газрын үед Тони Блэр Английн татвар төлөгчд болон цэрэг эрсийг Ирак руу дайнд явуулахдаа MI5 буюу тагнуулын байгууллагад химийн зэвсэг Иракт байхгүй гэд мэдээлэлд ах чинь дайнд оруулсан. Энийг тэр тагнуул илчилсэн. Ерөнхий сайд хутлаа. За, Гүшгэгийн Нямбатар сайд. Гүшгэгийн Нямбатар сайд. Асуулт дөрөлнө. За, энхөр гүшүүний асуултанд хариулъя. Энэ анх хуулийн төслийг боловсруулахдаа бид нар энэ санхүүгийн салбарын шүглүүлэлтийг үг нь оруулж төслөө бичсэн юм а. Тэгэд нөгөө яамдаа санал авах хөвцөд сангийн яамнаас энэ татврын асуудалтай холбоотой шүглүүлэлтийг энэ үеийн үйлчлэлд хамруулахгүй гэдэг санал ирүүлсэн. Тэгээд энэ нь тусгагдаад өнөөдөр ингээд өргөн баригдаад явж байна. Би дахиад хэлий энэ анхдагч хуулийн төсөл яг тань шиг хүн энэ хуулийн төслийг би ахлаасаа гэж бодож байгаа. Хэлцэх гэсэн шийдэгцэн тохиолдолд.
Тэгжээж бид нар шүүл үлээгчдийн энэ их зүүн байдлыг хамгаалж, энэ хуулийг хүчин төгөлдөр хурдан үйлчлүүлж, бид нар үр хүүхдүүддээ илүү авилгагүй нийгмийг, хүн сурталгүй нийгмийг, за илүү хууль үйлчлдэг нийгмийг бий болохын төлөө хамгийн том тогтолцооны өөрчлөлт юм аа. Энгээр гшүү энэ дээр би ерөөсөө яг ийм одоо өнөөдрийн төрж байгаа сэтгэлдлэр таныг энэ хуулийг ахлаасаа гэж хэлээгүү. Та битээр бас олон жил бие бинийгээ мэднэ. Нэг л зүйлийн төлөө бас зориг чиглэлтэй явдаг. Зарим зүйл дээр зөрж байдаг. Гэхдээ та битээр яг огтлцдаг сэтгэл яг л энэ шүүгэлүүлэх харилцааг өнөөдөр бүх нийтийн хяналт болгож хөвшүүлэх л энэ зүйл. Бид нар төрийн болон орон нутгийн өмчт компанийнхаа хуулийн харилцааг хөлчлөе гэж байна. Засаглалаа сайжруулъя гэж байна. Улс төрийн намынхаа хуулийн санхүүжилтийн ил тод болгоё гэж байна. А тэгвэл нөгөө талдаа бид нар олон нийтийн хяналтыг бий болгож ийж энэ гурван зүйл яг цогцоор хэрэгжиж өнөөдөр энэ авилга галмшаал өнөөдөр трансперенсигийн 111-р байранд байгаа гэдэг зүйлүүд бүгд ард үлдэж бид илүү урагш ахих ёстой. Тэм учраас өнөөдөр энэ хуулийн хил зэвсгийг би нийт гишүүдийг дэмжиж өгөөсэй гэж шин сэтгэлээсээ дахин дахин үсэж байна. Хил зэвсгээ шийдсний дараа хууль зүйн байнгын орон дээр би энгээр гишүүнийг энэ хуулийн төслийг ахлаасаа гэж бодчихно. Тэгээ болдгоо л бид нар энэ хуулийн төслийг маш богино хугацаанд хилцүүлэгт бэлдээд батлуулмаар байна. За баярлалаа. За Батмөрийн энгээр гишүү. За би асуултаа гүйцэтгэсэн. Энд сүүлийн 2-1 ийм кейсийг би зөвхөн зориуд хэлье гэж үзэж байна. Нэгдүгээрт нь сая хэлсэн тэр Английн засгийн газрыг Иракт одоо химийн зэвсэгтэй байгаа гэдэг худал мэдээллээр тагнуулын байгууллагад бол Иракт химийн зэвсэг байхгүй гэдэг мэдээлэл байсан. Тэгээ Английн тагнуулын байгууллагын дүн шинжилгээний газрын одоо тэр эмхтэй мэрэгчлэлтэн бол шүглүүлсэн. Ерхий сайд нь тагнуул нь одоо байхгүй гэдэг хахад одоо байгаа гэж худлаа ярьж дайнд оролцсон гэж. Тэгээд улсын нууц задлсан гэдэг Английн шүүхээр ороод тэр эмхтэйг цаатгсан байгаа. Яг тэгэхээр энэ бол Английн ард түмний эрх ашигын одоо зорилгоор бодож улсын нууц задлсан учраас энд бол ял шитгэл оногдуулахгүй гэдэг ийм шийдвэрийг Английн шүүх гаргаж ирсэн. Тэгэхээр энэ нюансуудыг бол усан хуулийн төсөл дээр бол одоо шигтэх шаардлагатай байна. За 81 төр бод оруулж. За энх хоёр жишүүний асуулт тодруулалт бас нэмэлт хариулт өгье. Transparency International Монгол төрийн байгууллагын тэргүүн төр бод. За түрүүн Нямбатар сайд дөрцсөн 3 үндсэн асуудал байгаа. Үүний нэг нь энэ олон нийтийн хяналт оролцоог энэ авилгал албан тушаал ашиг сонирхлын зөрчилтөнтэй зөрчил гэмт үйлдэл эсвэлдэлд хүлчлэх асуудал те ирэх цагт асуудал. Тэгэд үүн дээр би хэдэн зүйл хэлье. Энэ 10 жилийн өмнө Transparency International байгууллагаас бид нар нэг 10-аад олон улсын байгууллага мөн нэгдсэн үндэстний байгууллагын одоо конвенцтэй авилгалын эсрэг конвенцэд нэгдсэн улс орнуудын сайн жишг стандартуудыг имтгэхэд 30 ийм зөвлөмж гаргасан байгаа. Үүнд бол саяны агуулгын талаар те энх хоёр гишүүн хэллээ. Энэ дээр бид нар бас нэг 3 төрлийн өөрчлөлтийг энэ төсөл дээр заавал оруулж өгөөч гэж сал гаргасан байгаа. Нэгдүгээрт бол энэ үйлчлэлийг хязгаарлахгүй байх те өөрөл өмнө нь бол зөвхөн олон улсад төдийгүй те энэ манай бүс нутаг жишээл өмнө солонгос ч гэсэн зөвхөн авилга албан тушаалын гэмт хэргийг үнд авч үздэг байсан бол шүгэл үлээс асуудлыг авч үдчихсэн байсан бол хэрэгжүүлэх явцдаа ер нь энэ нийтийн ашиг сонирхлын төлөө те бүх салбарт энэ шүгэл үлээх явдал те өөрөлд мэдээл өгөх авилга албан тушаал ашиг сонирхлын зөрчлийн талаар мэдээл өгөх асуудлыг бол хөвхөлн дэмтсэн. За хоёрдоорт бол энэ хувийн хөвшилч гэсэн те авилгал байдаг. Энийг зохицуулах ёстой. Гуравдугаар хэрвээ
эрх бүхий байгуулах нь тухайлбал АТГ-тэй тэр мэдээлэлд хүлээж аваагүй дарсан тохиолдолд хэвлэл мэдээллийн байгууллага иргэний нийгмийн байгууллагад мэдээлэх энэ сувгийг бас нээж өгөөч гэсэн. Энэ хоёр гишүүний ярьж байгаад бол их олон нюанс байгаа шүүс. Олон хуулийн зөрчил хүний эрхийн асуудлаач гэсэн бодолцоод процессын л их сан анхаарахгүй бол аливаа хэмжээг процесс дотор л их сан процессын үйл явц зохицуулахгүй бол шүглүүлээж олонний анхаарлыг татаж тэр ялцал болохгүй байгаа юм мэдлэх асуудал нэг хэрэг. Тэр зарчимдаа л нийцүүлэх л гол асуудал байгаа шүү дээ. За жигжит сүрэнгийн чим мөрөнг шүү. За Монгол Улсын Засгийн газраас 21 оны 11 сард өргөн мэдээсэн шүглэл үлэгчийн эрхцүүлэн байдлын тухай хуулийг үжил баримтлалын хүрээнд дэмжиж байна. За нийтийн ашиг сонирхлыг хохироосон эсвэл хохироож болзгүй үйлдэл эс үйлдэхүй нөхцөл байдал зэргийг мэдээж шүглэл үлэж байгаа этгээд эрхцүүлэн байдлыг тодорхойлж байгаараа онцлогтой гэж үзэж байна. Нэг гурван асуулт байна. Нэг шүглэл үлэгчийг хэрхэн бодитоо хамгаалах талаар салбар хуулиудад тусгалаа олж байгаа вэ? Жишээ нь шүглэл үлэгч босныхын төлөө ажил албан тушаалын шахан зайлуулах, дарамтлах, шагнал урамшуулгыг бууруулах зэрэг асуудлууд бодитоо бий болно. Энэ зөрчлийг бий болгосон дээд шатны албан тушаалтанд хүлээлгэх хариуцлагыг хэрхэн зохицуулж байгаа вэ? Энэ хуулинда. Хоёрт шүглэл үлэгчийн нууцыг хэрхэн хамгаалж байгаа вэ? Гуравт шүглэл үлэгчийн ямар урамшууллыг хаанаас олох гэсэн асуултууд тодорхой хариулт авахыг хүсэж байна. Най, ажлын хэсэг хөрөөчийн сайн зэрэг төрийн нарийн чинь. За мэдээж энэ бас бодиттой бас бидэд бас анхаарч талталын л одоо чимхэж илүү дотоод зүйлгүүгээр бас аливаа этгээдийг хилмигдүүлэхгүй тэгтээ хууль бус зүйлийг хамгаалахгүй ийм л одоо хууль гараасаа гэж үсэж байгаа. Тэгээд ерөн зүгээр яг хамгаалтын асуудлыг бол зөвхөн одоо шүглүүлэгч эрхцүүлэн байдлын хуулиар бас харж болохгүй. Шүглүүлэгч эрхцүүлэн байдлын хууль дээр бол шүглүүлсэнтэй холбогдвол албан тушаалын бууруулах, албан тушаал дэвшүүлэхийг хязгаарлах, сахилгын шийтгэл оногдуулах гэдэг юм уу, ажлаас алах, ажлаас чөлөөлсөнтэй холбоотой шаардах гэдэг юм уу. Энэ зөв бус харилцаануудыг бас үндсэндээ хөдөлмөрийн эрх зүйтлээс нь бас хамгаалж өгч байна. За аж ахуйн нэгжүүд үлээсэн тохиолдолд бас тусгай зөвшөөрлч гэдэг юм уу, тэргийн цуцлах, янз бүрийн байдлаар одоо төрийн хэн шалгалт оруулж дарамтлах гэдэг юм уу, энэ зүйлүүд нь бас хоригдж өгч байгаа. За нөгөөдөө бас яг одоо хүн байх юм бол гэрч өрхчийг хамгаалах тухай хууль дээр заасан хамгаалтын арга хэмжээнүүдийг хэрэглэх бүрэн боломжтой байж байгаа. За түн дээр бол гэрч өрхчийг хамгаалах хууль дээр маш олон төрлийн бас хамгаалтын арга хэмжээ байдаг. Урьдчилан сануулах, за тодорхой үйлдэлийг нь хязгаарлах, за бичлэн хамгаалт буюу одоо хүн дагуулж явуул одоо яг бичлж хамгаалж өгөх, за мэдээллийн нууцыг нь хангах, за нэг үрийн тусгай хэрэгслээр хангаж өгөх, за аюулгүй газар төр байрлуулах, эсвэл нүүлгэн шилжүүлэх буюу улс дотроо болон гадаад улс руу одоо нүүлгэн шилжүүлэх асуудал байдаг. За баримт бичгийн тодорхой мэдээллийг сольж олох асуудал байдаг. Гадаад төрхийг өөрчлөх зэрэг маш олон одоо юу гэдэг тухайн тэр одоо шүглүүлээс нөхцөл байдал бол хамгаалтын зэрэг л эрсдлээс нь шалтгаалж бас энэ олон арга хэмжээнүүдийг эрэг гэмтрэг зөрчлийг шалган шийдвэрлэх явцад бас хэрэгжүүлэх бүрэн боломжтой байхаар одоо оруулж өгсөн байж байгаа. За дээрэс нь нууцлын асуудал байгаа. Нууцлын асуудал дээр дундын мэдээллийн сан үүсгэж явна. АТГ-д дээр нууцлыг бас илүү их хангах. За энэ байгуудын одоо бас энэ үйл ажиллагаанд нь хяналт тавих чиглэлийн прокурорын байгуул болон хүний эрхийн үндэсний комиссийн төлөөлөл бас одоо энэ одоо дундын мэдээллийн санд бас хяналт тавих болцоо бүрдэж байгаа. Хоёрдугаарт энэ тайлбар мэдээллийг бас Улсын Урлын хууль зүйн байнгаараа ялангуяа хүний эрхийн хороонд хөргүүлдэг байхын асуудал бас орж байгаа. Тэгэхээр бид цаашдаа бас алиа шүглүүлснийхээ төлөө энэ нууцлын асуудлаа алдагдаж бас эргээд бас эрсдэлт ордог энэ зүйлийг бас хязгаарлаж байгаа. За мөн хэвлэл мэдээллийн байгууллагч гэсэн энэ зүйлийг нь дэмжиж оролцсон тохиолдолд бас их сурулж байгаа нууцлах асуудлыг бас тусгаж өгсөн гэдэг зүйлийг хэлээ. За урамшууллын асуудал байгаа. Урамшуул дээр бол шууд юу мөнгө өгөх гэдэг зүйл ерөөсөө байхгүй. Тухайн төр мэдээллийг шалган шийдвэрлээд авилгалын эсрэг хуулийн одоо 33-ийн 2 засны дагуу улсад одоо учруулсан хохирлыг
учруулсан этгээд ий төрөнгөө хураасан бол. За дээрэс нь хууль заасны дагуу зохих, торох ял, торох шийтгэл оногдуулсны төлөө оногдуулаад энэ нь бас усад орсны дараа тухайн мэдээлэл гаргасан этгээд мань хүсэлт гаргуул. Энэ одоо урамшууллыг олгох зөвлөл хуралдаад усад орсон тэр хууль бус. Зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун Чимэг, Төмөр Баатарын аюур сайхан, Жамын орлогийн Сүхбаатар нарын урилгаар Чингэлтэй дүүргийн өрхийн эрүүл мэндийн төвүүдийн эмч сувилагчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж та хүндээ эмч сувилагч нартаа хүн ардыгаа эрүүл мэндийг хамгаалах хариу үсэд нь хамгийн сайн сайхныг хүсэн ерөөё. Эрүүлэг сайн сайхныг хүсэн ерөөё. За одоо Хүрл Баатарын болон төвөгчөн асуулт сууна. За авилгалтад тэмцэх энэ том ажлын нэг хэсэг болгож шүглүүлэгч